За энэ удаагийн видеоор бид гармоник хэлбэлцлийг авч үзье. За тэгэхээр энд бол ийм пүрш байна. За энэ пүршний хат нь энд 80 ньютоныг хуваах метр гэдэг өгөгдсөн байна. За тэгээд энэ пүршний масс нь 1 кг. За энэ нь болохоор тэнцвэрийн байрнаас нь 2 метрийн зайд шилжүүлсэн байгааг харуулж байна. За энд нэг жижигхэн граф харагдаж байна. Нэг юм тойрог дотор. За энэ болохоор кинетик энерги, потенциал энерги илэрхийлж байна. За энийг хэдүүлж явах өөрчлөлт ингэ харуулъя. За ингээд харуулж байна. За тэгэх юм бол энэ 70 цаг харж байгаа бох. 70 цаг гэж байна. За энэ симуляцийг ажиллуулад үзье. За тэгэхээр ийм тэнцвэрийн байрнаас нь хазаас нь машинт яг үгээр хэлбэлцэл орж байгааг харж байгаа бох. За тэгээ энэ үед дараа юу болж байна вэ гэхээр кинетик энерги, потенциал энерги өөрчлөгдөж байгаа. За тэгэхээр энэ ягаан нь болохоор юу юм бэ гэхээр потенциал энерги. За энэ ногоон нь болохоор кинетик энерги байна. За тэгэхээр энэ бол пүршний хат их байхад бол хэлбэлцэх хөдөлгөөн их байна. За энэ хатыг хэдүүлээ багасгаж харуулъя. За 10 болох. За ингээд үзэх юм бол яг хэлбэлцэх хөдөлгөөн багасж байна гэсэн үг. Нэгсний хурд нь багасж байгаа тийм хөдөлгөөнийх нь хурд. За ингээд багасж байна гэдэг чинь үе үйл яаж яах вэ гэхээр ихсэж байна. Эндээс энэ хүртлээд явах хугацаа бол яаж ихсэж байгаа. За ингэх юм бол кинетик энерги, потенциал энергийн нийлбэр бол хадгалагдана. За энэ энергийн графикийг харъя. За энэ энергийн графикийг харах юм бол за энэ улаан нь болохоор юу гэхээр потенциал энерги. За энэ ногоон нь болохоор кинетик энерги байна. За энд массыг ихсэхгүй юу болох вэ гэж. За хөдөөний хурд багасч харж байгаа. За нийлбэрнүүд яг үгээр байнга хадгалагдана. За тэгэхээр тэнцвэрийн байрны орчим эргүүд потенциал энерги нь тэг болоод кинетик энерги нь хамгийн их утгатай болж байна. За захын нөхцөл төр болонгууд потенциал энерги нь хамгийн их, кинетик энерги нь яг бага болж байгаа харж байгаа. За энэ нь болохоор ерөнхийдөө бол энерги талаас нь харуулж байна. За эндээс бол юу харж байна вэ гэхээр хурд юу хөдөлгөөний тэгштэл хугацаанаас хамаарсан. За энд бол юу гэхээр хурдтал гэх мэтлэгээр энд бол энергийн талаас харуулж байна. За тэгэхээр энэ график бид нар хэрхэн гарах вэ? Энүүний үеийг бид нар хэрхэн тооцож болох вэ гэдэг талаас нь авч үзье. За эндээс харах юм бол тэнцвэрийн байрлал нь энд байна. За энэ цэгт. За тэгээд энд бол хамгийн их хазаах хазаалт. За энэ хамгийн их хазаах энэ хазаалтыг бол бид нар далаац гэж нэрлэдэг. Шилжилтийн хамгийн их хазаалтыг далаац. За тэгэхээр хурдны хамгийн их утгыг бас хурдны далаац гэж тодорхойлно. За тэгэхээр ийшиг бол хасах хаа. За ийшиг бол нэмэх хаа яг харж байгаа. За тэгээд энд бол хамгийн их хазаасан хазаалтан дээрээс энэ биеийг тавья. За тавих үед бол ийшиг бол яг үгээр пүрш ийшигээ татна. За шилжилт бол эндээс харах юм бол энэ баруун чиглэлд байна. Шилжилт баруун чиглэлд байхад хүч яг үгээр зүүн тийш. За эргүүлээд энд ирлэгчүүд. За тэгэх юм бол юу болох вэ гэхээр пүрш үлэнд шахагдаад энийг бол түлхэн биетийг нэгсний баруун чиглэлд түлхэн. Гэтэл шилжилт нь бол яг үгээр тэнцвэрийн байрнаасаа зүүн тийш чиглэнэ гэсэн үг. Тэгэхээр эндээс бол үйлчлэх хүч маань шилжилтийн үргэлж эсрэг чиглэлд байх гэж байгаа. Эсрэг чиглэлд. Нийсний энэ үйлчлэх хүч бол шилжилтээс шууд хамаарна. За тэгээд Google-ийн хууль ёсоор F тэнцүү хасах KX. За юм ба. Нийсний шилжилтийн үргэлж эсрэг хүч үйлчлэнэ гэсэн үг. Тэгэхээр шахагдах юм бол урдаас нь түлхэн сунах юм бол яг үгээр зөрүүлээд татна гэсэн үг. За тэгэхээр Ньютоны 2 дугаар хууль ёсоор бол бид үйлчлэх хүчнүүдийн нийлбэр нь m-аас бета x уртгал болгоно. Тэгэхээр үйлчлэх хүч маань бол kx байна. Тэгэхээр хасах kx тэнцүү m-а гэсэн үг. За эндээс а гэдэг бол юу юм гэхээр хурдтгал. Тэгэхээр бид нар хөдөлгөөний тэгштэлээс нэг удаагийн уламжлал авах юм бол энэ бол хурдгачдаг. За энэ тэмдэглэгийг бол бид нар x-ийн дээр
нэг одоор тэмдэглэдэг. X дээр эзэгтэйгэр нь. За математикийн хувьд бол X-ийн штрик гэдэг ингээд тэмдэглэдэг. За хурднаас нэг удаагийн уламжлал авах юм бол хурдтгал гарнаа. За тэгвэл энэ X-с 2 удаагийн авсан уламжлал байна гэсэн үг. Хугацаагаар. За тэгвэл эндээс ингээд харах юм бол бидний болж байгаа гэхээр асах Kx тэнцүү m аа өгөөд m үржих нь X-ийн 2 удаагийн уламжлал байна гэсэн үг. За эндээс X-ийн 2 удаагийн уламжлал за нэмэх нь Kx тэнцүү t-ийн ийм 2 дугаар эмбийн дифференциал тестээр бодно гэсэн үг. За эндээс ингээ харах юм бол X-ийн 2 удаагийн уламжлал нь аваад Kx-ийг нэмэх юм бол энд бол тэг гарч ирэх ийм X ямар хэлбэрийн байх юм бэ гэхээр 2 удаагийн уламжлал аваад X-тэй ижил хэмжээст байдаг одоо функцүүд бол юу гэдэг вэ гэхээр гармоник функц болон Ex гэсэн функцүүд байдаг. Ex-ээс уламжлал авах юм бол Ex өөрөө гарч ирнэ. За эсвэл синусын функцээс уламжлал авахаар косинус X гэсэн функц гарч ирнэ. За тэгээд косинус X-ээс нь дахиад нэг уламжлал авах юм бол асар синус X гээд гараад ирдэг ийм функц байна. Тэгэхээр бидний энэ X гэдэг хэлбэр маань бол юу юм бэ гэхээр Ex эсвэл синус косинусын функц байна гэсэн үг. За тэгэхээр эндээс ингээд тойрог хэрэглэх хөдөлгөөнийг харъя. За энд бол юу болох вэ гэхээр энэ X тэнглэг дээрх байгуулагчийг харъя. X тэнглэг дээрх байгуулагч нь бол энэ уртын хэмжээ. За тэгээ энэ дээр ингээд тогтмол хурдтай ингээд иргий. За тэгэх юм бол энэ дээр бол косинусын функц зурагч байгаа харж байгаа. Ингээд. За тэгэхээр энгийн гармоник хөдөлгөөнийг юу болгож болох вэ гэхээр синус косинус хоёулангаар нийлэрхийлж болно. Энэ тал нь косинус, за энэ тал нь синус болчихно гэсэн үг. Гэх юм энэ синус байна тийм үү? X-ний босоо байгуулагч. За тэгэхээр тойрог хэрэглэх хөдөлгөөнийг бид нар синус косинус гэдэг налсан катет эсрэг катетыг задлж гаргаж ирдэг. За энийг өнцгөөс нь хамруулж зурх юм бол ийм хэмжээний одоо ийм хөдөлгөөний буюу синусын граф гаргадана гэсэн үг. За жишээлбэл энд нэг ийм юм авъя. За энэ дамар. За энэ дамар нэргэлдээд энд бол ингээд цаасыг ороож байгаа. За энд бол хэлбэлцэж байгаа бүршний энд бол одоо чинь харандаа ингээд зоочлоо гэж үтэй. За тэгээд энэ бол хэлбэлцэх хөдөлгөөнийг энэ цаасан дээр ингээд зурж харуулна. За тэгэх юм бол эндээс нэг бүтэн ингээд хэлбэлцэх хугацаа буюу энэ бүрш маань хэлбэлцээ тэнцвэрийн байрал дээр хүрээд шахагдаад буцаад энэ байран дээр ирэхийг нэг хэлбэлцэл гэж үзнэ. За энэ хэлбэлцэл хийх хугацааг үржлэх хугацааг том Т буюу үе гэж нэрлэдэг байгаа. Нэгсний нэг бүтэн хэлбэлцэл хийх хугацааг үе гэж. Тэгэхээр энэ дээр бол ийм синусоид хэлбэрийн график зурагчийг харж байгаа. За тэгэхээр энэ маань бол синус ч бай, косинус ч ялгаагүй ижилхэн байна гэсэн үг. За тэгэхээр энэ хөдөлгөөнийг бид нар сая график дээрээс харсан бол нэг юм тойрог хэрэглэх хөдөлгөөнөөр төсөөлж болно. За тэгэх юм дишээ Y тэнглэг, за энэ шиг X тэнглэг авъя. За тэгээд энэ дээр бид нар T гэсэн өнцгөөс сонгохгүйгээр за ямар нэгэн P гэсэн өнцгөөс төдтэй гэсэн өнцгөр эргүүлье. За төдтэй гэсэн өнцгөр эргүүлье. За ингээд үзэх юм бол энэ X тэнглэг дээрх байгуулагчийн энэ хэмжээ бол юу болох вэ гэхээр за энэ радиусыг бид А гэж үзье. За тэгэх юм бол X тэнцүү А насан кат учраас косинус за тэгээд төдтэй нэмэх нь P байна гэсэн үг. Хугацааны анхны агшинд P гэсэн өнцгөр байсан. За тэгэхээр тойрог хэрэглэх хөдөлгөөнд бид нар төдтэй гэдэг үнцгийг яаж олдох вэ гэхээр өнцөг хурд гэдэг маань өнцөг хурдыг яаж олох вэ гэхээр өнцгийг хуваах хугацаа гэж болдог. Тэгвэл өнцгийг олох юм бол омега үржих нь T болно гэсэн үг. За энийг аваач тэр дээш нь орлуулчихна. За тэгвэл X хөдөлгөөний тэгштгэл маань хугацаанаас хамааран А косинус омега T нэмэх нь P гэсэн хэлбэрээр байна гэсэн үг. За тэгэхээр энэ дэр бол бид нар гармоник одоо хөдөлгөөнийг энэ тойрог хэрэглэх хөдөлгөөнөөр төсөөлж байгаа учраас энэ омега маань болохоор яг энэ тойрог хэрэглэх хөдөлгөөнд бол өнцөг хурд. Гэтэл энэ хэлбэлцэх хөдөлгөөнд орж ирж байгаа энэ омега маань бол цикл давтамж болчихно гэсэн үг. За энэ бол юу юм бэ? Цикл давтамж. За тойрог хэрэглэх хөдөлгөөнд тогтмол хурдтай хэрэгж байгаа юм бид нар өнцөг хурдыг бол өнцгийг хуваах нь хугацаа гэж олдог. За гэтэл энэ дээр бол хэлбэлцэх хөдөлгөөний
цикл давтамж гэж үздэг байгаа. За тэгэхээр энэ хөдөлгөөний тэгшлэл маань хугацаанаас хамаарат яг нь болохоор ийм хэлбэртэй олдно гэсэн. Тэгэхээр бид нэр энэ тэгшлэлийг харъя. За x-с 1 удаагийн уламжлал авъя. X-ийн 1 удаагийн уламжлалыг болох хөглөр хурд болно. За тэгэх юм бол косинусын уламжлал маань бол хасах синус синус омега t. За синус функц маань бол давхар функц байгаа учраас дотор талаас нь уламжлал авах юм бол омега гараад ирчихнэ. Омега. За x-ийн 2 удаагийн уламжлал авъя. X-ийн 2 удаагийн уламжлал авах юм бол юу болж байгаа гэхээр синусаас дахиад уламжлахаар косинус болно. Омега косинус омега t нэмэх нь p болно гэсэн үг. За эндээс ингээ харах юм бол дотор талаас нь дахиад уламжлахаар омега гарч ирээд энд омега квадрат болчихно. За эндээс бол юу болох вэ гэхээр энэ анхны косинус омега t эдгээрүүдийг харах юм бол энэ x харагдаж байгаа. X. Тэгэхээр юу болчих юм бэ гэхээр x-ийн 2 удаагийн уламжлал нь хасах омега квадрат x байна гэсэн үг. Омега квадрат x. За энийг ийш нь ингээ оруулах юм бол тэнцвэрийн нөгөө талд орчвол омега квадрат үрчин x тэнцүү тэг байна гэсэн үг. За бид нэр энэ хэлбэрийг харъя. Эндээс энэ хэлбэр рүү шилжүүлье. За тэгэх юм бол юу болох вэ гэхээр энэ тэгшлэлийг бид нар энд нь хуваагаад өгчээ. За тэгэх юм бол x-ийн 2 удаагийн уламжлал нэмэх нь k хуваах нь m байна гэсэн үг. За үрчин x тэнцүү тэг. За ингээ харах юм бол юу болж байна вэ гэхээр энэ омега квадрат маань k хуваах нь m байна гэсэн үг. Тэгэхээр өнцөг давтамж цикл давтамж маань өнцөг хурд. Гэтэ энэ бол тойрог хэрэглэх хөдөлгөөн гэж ярьдаг. Энэ хэлбэл дээр бол цикл давтамж гин. Цикл давтамж маань язгуурдаар k хуваах нь m байна гэсэн үг. K хуваах нь m. Тэгэхээр бид нар гармоник хэлбэлтийн үеийг олж болно. За тэрний бол юу болох вэ? Тэр тэнцүү 2p хуваах нь омега. Тэгэхээр энэ омегагаа аваачаад дэш нь оруулах юм бол 2p за язгуурдаар хувааж орсоос хүртүр хоёрын байршуулууд нь тэгээд m-ийг хуваах нь k на гэсэн үг. За тэгэхээр юу болчих вэ гэхээр энэ бол бүрсэн дүүжингийн хэлбэлтийн үе гарч иж байна гэсэн үг. Бүрсэн дүүжингийн хэлбэлтийн үе. Тэгээд тэнцүү 2p язгуурдаар m-ийг хуваах нь k. За масс их шиг бол энэний хөдөлгөөн бол удаашраад юу болох вэ гэхээр үе нь бол x нь за хад бол яг уу гэхээр x ч юм уу язгуурдаар уруу хамгаалалт оргүй хурдан хэлбэлцэлд орно гэсэн. Тэгэхээр энэ хугацаа бол яг багасж өгнө гэсэн үг. За ингээд өнөөдрийн хичээл маань гармоник хэлбэлцэлийг ихтэй бүршин дүүжин байлаа.